За сайн байцгаана уу. Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Одоо ингээ хичээлээ эхлэе. Эхэн дээр итгэлээ бүгдөө хамтдаа уншина. За номын 63 дугаар хуудсанд байгаа. Бурхан ховрын жуулган боди гүрдэлби бэрэтэгэмө миний өглөөдрүүдэн үлзэм бойна. Мадамны дозадаг гэрэг балдуга барханам ховрын жолгон бади гурд бибер эдэгэмө миний өглөө тэргүүдэн үлзэм бойнаар мадамны доза гэрэг балдуга барханам ховрын жолгон бади гурдэлэ бибер Этигэмө миний өглөөдрүүдэн үлзэм бойнаар магадамны дозад гэгэрэг болтугай хамагамтэн амгалан хийгээд амгалангийн жалдгаан луга төвлөрөө болтугай хамагамтэн зовлон хийгээд зовлонгийн жалдгаанаа загзоо болтугай Амагамтэн зовлон өги амгалан дауга үлэ хагзага балдуга Амагамтэн халдар Орло дажага зангедэг жаржага балдуга Амагамтэн амгалан хийгээд амгалангийн жалдгаан луга Төвлөрөө болдуга хамагамтэн зовлон хийгээд зовлонгийн жалдгаанаа загзага болдуга хамагамтэн зовлон өг амгалан дауга үлэ хагзага болдуга хамагамтэн халдар орло дажага занг Тэгэ жаржага балдуга хамагамтэн амгалан хийгээд амгалангийн жалдгаан луга төвлөрөө болдуга хамагамтэн зовлон хийгээд зовлонгийн жалдгаанаа загзага балдуга хамагамтэн зовлон өг амгалан луга үлэ хагзага балдуга хамагамтэн халдар орло дажага занг Тэгэ жаржага болтуга газар дэлхий хөзөр зөрзөн Somбор олдыргын тэбиг наран сарарж Собелед барахны оран зарым рызноран сара арың арны хамагамтэн элега балдуга Ама сарванда дага ядам гуру арна мандала амнария даями 자 넘은 후 허렁그룹 돌아왔어. За хэрхэн аврал одуулах хэсгээд. За өмнө бол нөгөө чуулганы орныг номлосон. Чуулганы орноо танин барихыг номлосон. Тэгээд чуулганы орноо танин барьчихад учир шалтгааны энэ мэдчихээд тэгээд яг одоо ингээ аврал одуулахад бас итгэл үнэмшил баттай төрүүлэхийн тухайд тэр бурхан ном ховрог гурван маань яг ямар эрдэмтэй, ямар чадaltaй намайг одоо яаж аврах тэрнийг мэдхийн тулд эрдэмүүдийн заавал мэдэх болж байгаа. Тэгээд энэ дээр бол одоо эрдэмүүдийг гаргаж байгаа. За тэгээд эрдмийг мэдхэд бол Хурангугаас номлосон 4 зүйл байна гэсэн тийм ээ. За нэгдүгээрт нь бол энэ хэрхэн аврал одуулах ясанд бол Хурангугаас номлосон 4 байна гэж хэлж. За хамгийн нэгдүгээрт бол эрдмийг мэдэх нь. За эрдмийг мэдхэд бас 3 зүйл байна. Бурхны эрдмийг мэдэх, номын эрдмийг мэдэх, ховрогын эрдмийг мэдэх. За номын эрдмийг Бурхны эрдэмд бол одоо 4 байна. Лагшингийн эрдэм, зарилгийн эрдэм, тааллын эрдэм, үлсийн эрдэм. За ийм 4 байна. Тэгээд лагшингийн эрдмийг бол дөрөвчин хичээл дээр
үдсэн зарилгын эрдмийг мөн адилхан. За өнөөдөр бол тааллын эрдэм 23 дугаар хуудсанд байна. За тааллын эрдэмд бол 2 байна гэж хэлж байна. За бурхан багшийн одоо таалал, бурханы таалал ямар байдаг вэ? Тэвнийх нь эрдэм ямар байх вэ гэхээр 2 байх. За нэгдүгээрт айлдлын эрдэм гэж. Ялж төгс нөгдсөн бурханы таалал сэтгэлийн хамгийн мэдгч бэлгээ бэлгэн хязгааргүй тул харьцангуй болоод өнөмлөхүн юмс бүхнийг төвгүй танин мэддэг гэж хэлж. За ялж төгс нөгдсөн гэдэг дээр ингээд тайлбар хийсэн байгаа тийм ээ. Энэ дээрийн тоонууд тавьсан байгаа бол хойно зүйлд тайлбар нь байж байгаа. 70 дугаар хуудснаас хойшоо юм бол тайлбараас нь харж болно. За ялж гэдэг маань бол бурхан өөрөөгөө ялсан, муу сэтгэлээ ялан дээсэн учраас бол ялсан гэж хэлдэг. Төгс гэхээр бол бурханд одоо бүх эрдэм чадлыг бол төгс иргшээсэн. Учраас бол төгс гэж хэлдэг. За нөгдсөн гэдэг нь бол бурханы шашныг одоо соён гэгэрүүлэх тэр соён гэгэрэгч нараас тэр бурхтуудаас шарваага бардиага бод тэргүүтнээс бол илүү гараад даваа явчихсан учраас бол нөгдсөн гэж хэлдэг. За энэ үг бол одоо байнга явж яадаг да. Тэгээ ялж төгс нөгдсөн гэх юм бол бурхан нэг л гэж ойлгодог. За таалал сэтгэл нь гэж хэлж. За бурханы одоо яг тэр өөрийнх нь бэлэг таалал сэтгэл нь бэлгээ бэлэг гэдэг маань бол одоо эрдэм чадал оюун ухааныг хэлж. Энэ нь ямар байдаг вэ гэхээр бол түгээмэл бүх юмд ингээд түгж яадаг. Хязгаар байхгүй. Харьцангуй юмсыг ч оном мэддэг. Өнөмлөхүү юмсыг ч танин мэддэг. ертөнц болон ертөнцөөс хитийдсэн бүх зүйлийг бол хязгааргүйгээр таньж чаддаг гэж. За ийм учраас бол одоо бурхны тэр бэлэг гэдэг нь бол бүр хязгаар байхгүй одоо. Тэгээ энэ бэлгээ бэлэг гэдэг үг байгаамаа ишигээ төвдөр бол иши гэдэг юм. Монголоор болохоор бэлгээ бэлэг гэж одоо уламжилт орчуулгаар бол тэгж орчуулаад. Энэ яг бэлгээ бэлэг гэдэг маань бол юу гэсэн үг гэхээр яг тэр оюун ухааны үндсэн мөн чанар юмсыг танин мэддэг хязгааргүйгээр таньж мэддэг тэр ухааныг бол бэлгээ бэлэг гэж хэлээд байна. Тэгэхээр бурхны бэлэг бэлэг гэдэг бол хязгааргүй одоо бүх юм төвж яадаг бүх юмсыг бол ингээд мэдж яадаг. За харьцангуй гэхээр энэ юмсын одоо юмс үзэгдлийн шинж дөрөх материалаг зүйл тэр бүгдийг бол таньж мэддэг. За өнөмлөхүү гэхээр төвнийх нь дотоод мөн чанар оюун ухаан за ертөнцөөс хитийдсэн одоо ухаан ойлголтуудыг бол бүгдийг ингээд төвггүйгээр ямар ч торох юм байхгүйгээр. Тэгээ гаран дээр жөрүүр тавьсан юм шиг гэж хэлдэг. Ингээд нэг жөрүүр ингээд тавьчихаар хүн хараад энэ чинь тийм өнгөтэй юм байна, ийм байна гэдэг ингээд бүгдийг мэддэгтэй адилхан. Бурхны ухаан гэдэг бол бүх юмыг ингэж таньж мэддэг л. Таньж мэддэг ийм ухаан гэж хэлж байгаа. За тиймээс бол танин мэдэхгүй зүйл гэж нэгэч хэнч байхгүй. Бурханд бол одоо таньж мэддэггүй юм гэж бол ганц ч байдаг юм аа гэж. За түүнээс бусад нугууд мэдлэгийн цар хүрээн өчөөхөнд бол хамаг юмсын нарийн учрыг бүрэн таньж мэдэхгүй ёс болоод за бусад нугууд гэхээр бурхан багшаас бусдна гэсэн үг одоо бурханаас бусдна. Энэ бурханы шашны соён гэгэрүүлэгчтэй бусдна. Ялангуяа энэ дээр бол бурхан багш гэлээд байгаа тийм ээ. Бурхан багшаас бусдна бол тэр оюун ухааных нь ин хэмжээ тураг одоо цар хүрээн бол маш бага одоо нэг юмыг л таньж мэддэг юм уу? Ийм л байгаа учраас бол бүх юмсын тэр нарийн утга учир чанарыг бол одоо таньж мэдэхгүй гэж хэлж байна. Ийм одоо ийм таньж мэддэг. За энэнийг болоод энэнийг бас ойлгох хэрэгтэй байна. За босгүй бурхны 10 хүч тэргүүтэн хамаг эрдмийг бол дуржид тунгаагаараа. За бурхан бол бусд нь болохоор бол одоо мэдлэгийнхэн цар хүрээ бага учраас бол юмсыг яг тэгж нарийн нэгэнгүй ингээд таньж мэдчих чадахгүй. Энийг нь бас мэдэх хэрэгтэй байна. За харин бурхных болохоор бол хязгаар байхгүй бүх юмсыг таньж мэддэг. Тэр бурхан чинь 10 эрдэм 10 хүч гэдэг байгаа. Энэ 10 хүч гэдэг бол одоо 10 эрдэм гэсэн үг. За 70 дугаар хуудсыг гаргада та бүхэн номны 70 дугаар хуудас. За 10 хүч гээд
10 хүч гэдэг маань бол одоо 70 дугаар хуудсан дээр ингээд бүгдийг нэгд нэгэнгүү тайлбарлагдсан байна. Хамгийн ихнийх нь болохоор орон хийгээд орон бусыг таних мэдэх хүч. За энэ нь болохоор бол одоо орон хийгээд орон бус гэхээр яг аль нь зөв бай, буруу бай гэдгийг ингээд нэгд нэгэнгүү таньж мэддэг. За үлийн үрийн боловсролыг таньж мэддэг. Элдвдүүл одоо сүжгийн хүчийг таньж мэддэг. За элдв орны ийг болгоохгүй ч гэдэг. Шавь нь одоо ямар хуваа, ямар санаа бодолтой байна, нөхцөл байдал нь ямар байна. Түүнд нь тохируулсан ном сургаалаа хэлдэг. За ухааны додыг мэдэхгүй ч. За бүгдэд одох мөрийг мэдэхгүй ч гэдэг. Гэх мэт ийм 10 зүйл байна. За энэ болохоор бол бурхны одоо яг тэр 10 эрдэм чадлыг гэлж байгаа. Тэгээ энэ бүгдийг ингээд нарийн үзэж мэдэх хэрэгтэй байна. Яг бурханд одоо ямар эрдэм байна вэ гэхээр энэ бүгдийг ингээд нарийн мэдснээр за бурхан бол одоо үнэхээр бусдаас ийм араа илүү юм байна. Ийм эрдэм чадaltaй юм байна. Тэгэхээр бол одоо би итгэж бишрэхэд бол намайг аврах бүрэн чадaltaй, чансаатай юм байна гэдгийг энэ зүйлүүдийг одоо үзэл судалснаар бол мэднэ гэж хэлж байгаа. За ингээд тааллын эрдэмд бол эхнийх нь айлдлын эрдэм гэхээр энэ эрдэм чадлыг хэлж байна. За хоёрдугаар хана тааллын эрдэмдээ 2 байгаа тийм ээ. Эхнийх нь айлдлын эрдэм, дараагийнх нь. За хоёрдугаарх нь бол нэгүүлсэнгүй эрдэм гэж хэлж. За амьтан нугууд бие үгийг бие дэндүүрсэн мөнхөгөөс үүдэж Нисванысын сэтгэлүүд төрөөд нүглийн үйл хураах тэргүүтэн үргэлж тасралтгүй зовлонд нэрвэгдсэнийг буддаа гэд. За бурхан багшийг л хэлж байгаа тийм ээ. Бурхан багш. За ганц хүүгийнхээ төлөө их хайрын нэрлэр үргэлж санаа зовных ихлэгвэн адил хамаг амтныг их нэгүүлсэнгүйгээр тэтгэхийн ёсыг дурдан санах хэрэгтэй гэж хэлж. За бурхан ямар одоо нэгүүлсэнгүй эрдэмтэй юм бэ гэхээр бүх амтан бол бие үгийг уул нь бол бие үгүй гэхээр одоо бие гээд ах зүйл байхгүй. Яг надад бол эзэн байхгүй. Би бол аав ээж за ах дүү хамаатан садныхаа аав ээжийн одоо хайрын нэрлэр төрөөд өсөөд тэгээ амьдрахтаа хүртэл одоо ах дүү хамаатан садан найз нөхдийнхөө тусдмээр ингэж явж байгаа. Тэрнээс бол одоо би гээд би хин нэг юмнаас үсээгүй ингээд бүхлээрээ бүрдчихсэн ийм зүйл бол байхгүй. Би байхгүй гэсэн үг. Тэгээ би байхгүй гэдэг бол энэ одоо бурхны шишний гол тэр юу л да. Гүн ухааны хамгийн гол үзэл байгаа юм. За энэ хойд тайлбар дээр бол зүйлтэн дээр бол одоо тэр би үгүй гэдгийг зүйлтэн дээр тайлбарлсан байгаа. За энд эдгээр хуудсан дээр байна. 91-р хуудсан дээр байна. За бурхан багш би үгүй гэдэг маань бол за тэр тайлбар нь болохоор юу гэж байна гэхээр хурсан бүх мөнх ус. Бүх одоо ингээ хурсан энэ ертөнцийн юмс үзэгдэл бол мөнх дандаа ингээ хувьсан өөрчлөгдөж идэг. За цавирсан бүхэн зовлонтой гэж хэлж байгаа. Одоо бидний жаргал зовлон гэнүү сайхан муухай гэнүү ингээд энэ юмс үзэгдэл чинь бол ингээд цовраад алга болоод дандаа ингээд хувьсан өөрчлөгдөж идэг учраас зовлонтой гэж. За ном бүхэн бие юу гэж. Аливаа юмс бол одоо эзэн гэж бол байхгүй. За нирваныг бол бас хамглан болмо хэмээн одоо дэдийн ном зарилгалсан байдаг гэж. За энэ бол одоо бурхан багш яг таал нирван дөрвийг үзүүлэхээс өмнө бол энэ дөрвийг айлтсан байдаг. Тэгэхээр энэ ертөнцийн дээрх бол одоо би гэдэг ах зүйл бол байхгүй. Бүгд бол хоосон мөн чанартай. Дандаа бусдаас харгалзаж бий болсон. Биегүй гэдгийг бол тэгэж давчхандаа одоо хэлбэршүүлээд ойлгох юм бол тийм. Дандаа л биенийхэн одоо тус тамир бол бүтэж бий болсон. Тэгтэл яг одоо бидний амьдрал бол ингээд би ганцаараа бүх юмыг чадаад байна вөхөр биш байгаа байхгүй. Бүх хүмүүсийн л одоо хүч чадал тус тамир л би бүх юмыг альва юмсыг хийж байна, оршин тогтнож байна, амьдарч байна. Сайнч зүйлийг мөн адилхан одоо бүх зүйл бол ингээд бусдад дандаа харгалзаж биеийнхээ тус тамир бол би бүтэж бий болдог. За яг хууль мөн чанар нь ийм байтал бид болохоор тэгж ойлгодог гэнэ.
Би л одоо ганцаараа чадчихсан. Би л бүгдийг хийдэг. Гэт ингээд өөрийгөө хамгаас бусдаас дээгүүр тавиад дүгийлгээд байдаг. Эннийг болохоор бид барих үзэл гэж. Тэгэхээр амьтад бол ингээд би үгүй байтал би бид барьсан одоо энэ дүүрсэн мунхагаас үүдээд. За би гээл одоо өөрийгөө бусдаас дээгүүр тавиад ирэхээр л бүх нисванаас бүх зовлон үүсдэг. Нисванаас гэдэг бол муу сэтгэлийг хэлээд. Бүх зовлон үүсдэг. За ингээ зовлонгууд үүсээд тэгээ нүглийн үлийг бол хураадаг. Нүгэл үлддэг гэж. За ингэж нүгэл үлдснээр бол тасралтгүйгээр одоо зовлонд нэрвэгдэх. Энэ байдлыг Бурхан багш хараад за яг ганц хүүтэй одоо ээж хүн яаж хүүгийнхэн төлөө одоо санаа сэтгэлээ бүх юм зориулдаг. Тэрэн шиг бүх амьтанд яг тийм сэтгэлийн үүднээс бол ханддаг агчлж. Ийм одоо инэрэнгүй сэтгэлтэй байх Бурхан багш. За энэ ёсыг бол дурдаарай гэж хэлж байгаа. За мэрэгэн бүтээлч хамгийн айлтгчээр хайдв тамжиж юм ба гэдэг. За сүмбэр уул мэт бат таалн асрангуйн гэрчээс салхиар сэбэлзээд модны хөвөн мэт энэ орчлонд амтны тусад чилэм уу хэмээн чилнэм хэмээн амулж гэж. За Бурхан багшийн таалал гэдэг үл яах вэ гэхээр Нясванаас муу юмд бол ингээ автадаг. Сүмбэр уул шиг тийм бат бөх байдаг. Тэгсэн мөртлөө хамаг амтныг одоо энэрийг хайрлах өрөвдөхтөн бол тэр асрангуйн салхиар асрал энерлийн одоо салхингээс эвэлзэж байгаа юм шиг тэр салхиар хамаг амтнд бол байнга энэр нэгүсч идэг гэсэн. За тэгээ модны хөвм гэхээр модны хөвм модны униграл гэж бас хэлдэг тийм ээ. Хөвм бол ингээд салхинд хийсээд хамаагүй явж яадаг шиг Бурхан багшийн дээр таалал энэр нэгүсэл гэдэг бол одоо бүх амтнд туслахын тулд хинийгч байсан одоо инэрч чаддаг аа л гэсэн. Тэгээд Бурхан бол ингээд байнга бас л сэтгэл нь зовж л байдаг. Яагаад зовдөг вэ гэхээр амтнд туслах юмсан. Энд одоо тэр амтнд зовж байна. Энд тэр амтнд зовж байна. Тэр одоо Нисванстан дээлдээд нэг юм нүгэл үлдчихлээ гэдэг. Бүх амтнд л инэрээл тэд дээр бүгдөөрэнд нь туслах юмсан л гэл ингээд сэтгэл нь чилж яадаг, таал нь чилж яадаг гэж. За ийм одоо энэр нэгүүлсэнгүүтэй байна. За тэгэхээр тааллын эрдэм гэхээр айлдлын эрдэм нь бол одоо тэр бэлэг бэлгүүнийг хэлэх нь. Тэр нь бол бүх юмыг мэддэг. Нэгүүлсэнгүй эрдэм гэхээр бүх амтныг яг ганц хүүтэй ээж хүүгийнхэн төлөө яаж санаа зовдөг яг тэр шиг бүх амтныг энэр нэгүүлсдэг. Ийм нэгүүлсэнгүй эрдэмтэй гэж хэлж. За дөрөвдүгээр хэн. За ингээд тааллын эрдэм болчихлоо тийм ээ. За дөрөвдүгээр хэн үйлсийн эрдэм гэж. Бурханы үйлс гэж байна. За энэ үйлс нь бас үйлсийн эрдэмт. За шавийн зүгээс дагаж мөрдгөөс буддагийн лагшин зэрлэг тааллын сайн үйлс нь шамдалгүй аяндаа бүтэх дасралтгүй үргэлжлэх хоёр чанараар тухайн шавийг дөрөөдлөөс татахгүй готол чуулган руугаа очруулахгүй нь хизээч үгүй билээ гэж. За Бурханы үйлс гэдэг маань яадаг юм гэхээр хоёр байдаг байна. Шавийн зүгээрс гэхээр бид нэр Бурханд итгэж бишрээд яг авралыг одуулаад ном сургаалын үзээд тэр дагаж мөрдөх ёстой журмыг мөрдөх юм бол Бурханы лагшингийн эрдэм, зарилгын эрдэм, тааллын эрдэм энэ зүйл бол аяндаа гарч идэг гэж. Хоёр зүйлээр харах нь шүү дээ энэ үлсэн эрдэм. Аяндаа буюу одоо шамдлаггүйгээр ингээл зөнгөөрөө гарч идэг. За энэ зөнгөөрөө гэдэг маань Бурханы тэр яг одоо лагшин зэрлэг тааллын эрдэм үйлс тэр яг ач тус нь яаж ярддаг вэ гэхээр хамгийн эхлээд тааллаар дамжиж ярддаг гэж. Эхлээд бид нэр ингээд номыг сонсонгууд тааллаар гэдэг маань бидний сэтгэлээр дамжиж ярина гэсэн үг. Номыг ингээд сонсохоо сэтгэл сайхан ингээд нэг таавшраал бас юмыг ойлгоод энэ чинь би ингэх ёстой юм байна шүү гэдэг нэг биднэрт бодол орчирч зөв бодол. За зөв бодол ороод ирэхээр тэр зөв бодол орж ирж байгаа нь бол тааллын эрдэм сэтгэлд оршиж байгаа гэж. Зөв бодол оршоод ирэхээр зөв юм ярих аанда бидний хэл яриа зөв болоод байна. Энэ нь бол зарилгын эрдэм хэлэнд оршиж байгаа. Тэгээд зөв юм бодоо зөв зүйлийг хийгээд ирэхээр зөв зүйлийг ингээ яриад ирэхээр яг тэр бодсон ярьснаа л хүн хийдэг. Яг тэрнийг л одоо хийхийг хичээдэг. Тэгэхээр биеийн үйлхэд л зөв болчихж байгаа. Одоо бидний явдал мөр зөв болно гэсэн. За ингээд явдал мөр зөв болоод ирэхээр тэр Бурханы
лагшингийн эрд маань бол бид оршиж байгаа гэж. За ингээд энэ оршихоор бол ингээд энэ таал лагшин зэрлэг тааллын эрдэм оршихоор бидний ажил үйлс байдаг юм уу? Ингээд сэтгэл санаа зөв аяндаа болоод өвчин зовлон хүртэл аяндаа ингээд багасаад зүгээр тэрэнд нэг ямар нэгэн хичээх шаардлагагүйгээр ингээд зөнгөөр багасаад ирнэ. Муу сэтгэлөд багасаал. Муу сэтгэл багасхын хэрээр одоо хүний өвчин зовлон багасаад өвчин зовлон одоо янз бүрийн асуудал нөгөө болж бүтдэггүй байсан зүйлүүд нь хаандаа ингээд цэгцрээд ирнэ гэж байна. Энэнийг бол шамтлал үгүй аяндаа бүтэх гэж байна. За тэгээ энэ чанар нь болохоор нэг хэсэг гараал болчих юм биш. Тасралтгүй яг ингээл цаашаа яг эндээ бид нэр ингээл кичэгээл байх юм бол тэр энэ чанар маань улмал ингээд тасралтгүйгээр цаашаа үргэлжлээд байна гэж байна. Ном үзээд байхдсан бол хүний сэтгэл зүв болоод ингээл ном даагаад байхдсан бол сайхан сэтгэл зүв болоод нэг ухаан санаа тогтоол. Тэгээд ирэхээр хүний нүүр царай хүртэл өөр болоод үг хэл яриа хүртэл өөр болоод ингээл ирдэг. Тэгээ эн чинь бол ингээл байнгын цаашаа улам үргэлжлээд байна гэж. За ийм одоо хоёр чанартай гинэ. За ийм хоёр чанараар бол шавийг доройтлоос татахгүй. За энэ бурхан багшийн одоо зам мөрөөр орсон хүн бол яавч дорой буураа явах учиргүй гэж байгаа. Яагаад тэгэхээр энэ өөрөө хүнийг ингээд оюун ухаанаар нь хүнийг тордож өөд нь татаж босоодог. Тэр үеийн ясванаас дарагдаад кичнээн хөрөнгө мөнгөтэй байсан ч гэсэн зовлон зүдгүүрт биш хэрэгшээл тэрний доройтол дарагдсан байсан бол энэ одоо бурханы номоор ороод энэ номыг яг зөв хэрэгжүүлээд оюун ухаанаа засаад явах юм бол тэр сэтгэлийн зовлонгууд арилаад ирж байгаа. Ингээ арилаад ирэхээр тэр хүн одоо нэг зовлон бэрхшээлээ дарагдах юмнаас бол ингээд өндийж ирж байгаа. Энэнийг бол доройтлоос татна. За тэгээ готолж болгон гэж. Буйны зам руу орохоор ингээ сайн зүйлүүд аяндаа бий болдог. Сайн хүнтэй уулзран, ажил үйлсэн бүтэмжтэй байна. Амьдралаа хунаандаа ингээд нэг сайхан аятайхан болоод тэгээд өөрт нь нөгөө сэтгэл санаанд нь буйны одоо үр хөрөнгө ингээ сууж байгаа учраас санаа нэг юм нүнжиг суугаал гэр норон хүртэл нэг дулаахан болоод яриа хөөрөө өөрчлөгдөө ажил үйлсэн түүнийг андагаад ингээд улам сайжраад ир. Тэгээд ингээ алсаараа сайхан болгоод ир. Энэнийг бол хэлж байгаа. Тэгээд дандаа тийм сайнтай очирж яана гэж. Хотолч уулган гэдэг бол одоо бүх юмны сайн бүгдийн одоо юм цогцолсон хэлбэрийг бол хотолч уулган гэж хэлж. Хотолч уулган гэдгийн цаана бол амнаас эд таваар хэмэрлөнд цоогж авха ингээ бүх зүйлийг бол одоо ажил үйлсгээд бүх юмыг бол готолж уулган гэдгийн цаана багтжээдэг. За энэ зүйлтэй бол учруулахгүй тэр дөрөтлөөс татахгүй зүйл гэж бол хизээч байхгүй. Дөрөтлөөс нь татна, готолж уулган таана учруулна, нас урт болно. Хэмэрлөнд аана өдөн болно. За ийм л одоо үлсэн эрдэмтэй гинэ. За тэгээ энэ ёсыг бол дурдсан санаарай гэж хэлж. За гítэлгэгч майдэрвэр төөнчлөн орчлон хорвоо хэдий хүртэл тасралтгүй үйлс нь үргэлжлэх чанартай. За бурхны үйлс гэдэг бол ингээд нэг байж байгаа ал тасарчдаг зүйл биш ээ. Энэ орчлон хорвоо хэдий ч нэ үргэлжнэ. Тэр хүртэл тэр үйлс нь үргэлжилж яадаг. Тэр битгийх л одоо хүн ингээд таал бариад дараа насанд очлох хүртэл нөгөө урд насанд хийжсэн, энэ насанд хийжсэн сайн үйлүүд чинь тэр сүнсэн дээр авьяас болон тавигдаад дараагийн төрөлд очиход тэр сайн чанар нь дахиад үйлчлэл гарч ирнэ гэж байна. За 150 шүлэгтэй гэж хэлж байна. За шомнуусын далгыг үзүүлэн зохиов хэмээс нь ширчингийн үеэс шомнуусын үлийг олонтой үзүүлсний утга мөн бөгөөд бидний олз хүндэл зэрэг ихэнх чаргал цэнгэлэн шомнуусын даллаа буюу башир арга залмон гэж хэлж. Гэвч түүнийг мэдээ дэвчих бай тухай тус чухалчлах тухайны гол зүйл болгон хүлээн авч байгаа нь тун гутамшигтай гэдгийг л ухаарах хэрэгтэй гэж хэлж. За тэр мэт ухаарах нь ширчингийн утгыг ойлгохоос хамаарна гэжээ. За энэ дээр нэг ийм шомнуусын даллаг гэсэн нэг үг байгаа байхгүй. Шомнуус гэдэг бол одоо тийм ингээд ивэртэй, муухай царайтай, аимшигын тийм зүйл бол биш ээ. Шомнуус гэдэг чи юу хэлж ийнэ вэхээр энэ дээр гарч. Ширчин гэдэг маань бол
Бурхан багшийн айлтсан одоо хоосон чанарын тухай сургаалаа альдсан. Бэлэг баримтын сургаалыг ширчин гэж хэлдэг. За довчтой яг түүнийх нь гол утга санааг хураангуулсан ном нь бол Жадам гэсэн ном биш үү? Тэр Жадам номыг. За энэ бэлэг баримтын сургаал дотор бол яг энэ талаар бол их олон гаргасан байдаг гинэ. Тэгээ энэ гаргасан яг тэр шомнуус гэж юу хэлээд байна вэ гэхээр бидний олз хүндлэл зэрэг ихэнх жаргал цэнгэлэн шомнуусын даллага буюу башир арга гэж. Олз хүндлэл. За олз гэдэг нь бол яд өгөхөр яг шомнуусын даллага шиг ингээд нэг алим үзүүлээд хортой алим үзүүлээд тэгээ тэрүүгээр ингээд далж явсаар золно гэдэг бол хүний нөгөө шунлыг улам оволцуулаа лайдаг. Тэгээ цааш нь ингээд татаад аваа. За хүндлэл мөн адил. За тэгээд ихэнх жаргал цэнгэл энэ орчлонгийн зүйлүүд маань бол яг тэр нэг шомнуусын даллах шиг л юм хуурамч юм шүү л гэдэг хэлээд. Хуурамч юм шүү. Бид нар ч сайхан жаргаж яана гэж унтах ч болно гоё өгөхөр гоё шүү дээ. Унтахаар хүн их сайхан байна гэж унтаад байдаг. Тэгтэл унтаалах юм бол сайхан байна гэж унтаад байх юм бол хүн яаюухаа мухраалаа би энэ хүндрээл ажил хийж чадахгүй бүх юм алдаал байдаг. Яг түүнтэй л адилхан байна. За шунал өсөл гэдэг бол тийм одоо сайн зүйл өгөхөр биш. Тэр чинь тэгж явсаар хамгийн сүүлд нь тэгэл буруу юм руу аваачаад оруулдаг. Иннийг хэлээд байгаа. Тэгэхээр энэ зүйлийг бид нэр мэдэж аваад төвчих нь байтугай бүр түүндээ тусчлах тухайныхон гол зүйл болгон хүлээн авдаг гэж. Хамгийн одоо бидний гол зорих хэвээр зүйлийнхэн хамгийн чухал нь болгоод авчихсан. За би одоо бүх илимийг олох хэвээр. Ахиухан хураах хэвээр. Ахиухан шиг унтаж явна. Ахиухан шиг идэж явна гэдэг. Ингээл тэр бүгдийгээ ингээд гол болгочоод байна. Тэгэхээр энэ зүйл чинь бол тийм таатай зүйл бол биш ээ. Тэгээд ингэж байгаа нь бол их гутамшигтай юм аа. Энэ нэг жаахан ойлгох хэрэгтэй шүү гэж. За би энэ бүгдийг ойлгоход бол тэр бэлэг баримтын сургаалыг утгахыг ойлгохоос хамаарна. Тэрнийг үзээ судлаад ирэхээр аанда энэ зүйл чинь тийм чухал зүйл биш юм байна гэдгийг мэднэ л гэж хэлж. За бурхныг даган дуртахын тус ирдэм. За бурхныг одоо бид нэр ингээ гончгсон байна, багш нараа маань ламгорон эрдэн мэн гэдэг ингээд даган дуртаад биширч जैन тийм. Ингэж дурдсанараа ямар эрдэмтэй вэ гэхээр өөрийн сэтгэлд адистад оршимагц. Сэтгэл санаа аярч номхороод гэгэрэл тэмүүлэх эрүүл зүтгэл төрнөө. Явх суу хунтах босхын аль нь хаанч бурхны гээгэн дөр сэтгэл дээрэлдэж хэрэг явдал бүхэн утга төгөлдөр болно гэж хэлж. За бид нар ингээ бурханд авралыг одуулаад яг түүнд итгэж бишрэх юм бол. Ингэж бишрэх юм бол хамгийн эхлээд түрүүний хичээл дээр түрүү ярьсан тийм ээ. Бурхны тэр ач тус хамгийн түрүүнд яаж ирдэг вэ гэхээр өөрийн сэтгэлд адистад оршино гэж. Тэгэхээр адистад оршино гэдэг маань бол за бид нар бурхны номыг сонсохоос өмнө ямар байсан? Сонсоод ямар өөрчлөлт гарч байна? За ном сонсохоос өмнө одоо сэтгэл санаа янз янз л байх байна. Тэгтэл ном сонсонгууд яг ямар өөрчлөлт гарч байна гэхээр ингээ сэтгэл санаа сайхан зөөлөн болгоод тайвшраад тэгээд нэг юу нөгөө уурмор дүрлцдэг нь болиод тэгснэгүй ном эрдэм үсэх ёстой юм байш уу. Үн чинь жаахан ухаалаг байх ёстой юм байш уу гэдэг нэг ийм сэтгэл төрөөд гэгэрэл тэмүүлэх эрүүл зүтгэл төрнө. Үгүй би эндээ хичээ гэдэг. Ийм одоо сэтгэл төрнө. За энэ бол бурхны адистад сэтгэлд оршиж байгааг нь шинжилж байгаа. Тэр ингээд чихээрээ сонсонгууд л одоо сэтгэл тэр бурхны адистад оршиж байгаа. Энэ оршихоор ийм санаа бодол төрөөд эхэлнэ. За тэгээ явах суух унтах босох тэр алинд нь ч байсан ингээд нэг бурхны гээгэн нөгөө багш ингээд ном айлдчихсан өгөөл одоо бурхандаа ингээд нэг сайхан итгэж биширчсэн тэр гээгэн дүрх ингээд сэтгэл ингээд ургаад. За ингээ ургаад тэгээ хэрэг явдал бүхэн одоо утга төгөлдөр бол явсан ажил бүтэн сансан хэрэг бүтэн гоо нэг юм хүмийг харахад хүртэл ингээд нэг сайхан өнгө орцсон юм шиг сайхан болоод ирнэ гэж. За ийм л болно гэж. За энэ бол яг одоо болдог.
За өвдөх үхэхийн аюул юу тулгаар өвч бурхандаа сүжиг бууралгүй даатах залбирсны хүчээр хатуу зовлонгийн ам суурахч үл амснаа гэж. Өвчин өхөл хоёр ирлээч гэсэн бурхандаа сүжигтэй яг ингээ бурханд аврал одуулж байгаа хүн бол өхөд хүртэл ингээд амгалантай хөтөх гэж байгаа байхгүй. Тэр нөгөө гатуу хөтүү зовлон шанал нь бага байдаг. За өвчин өвдлөөч гэсэн ингээд нэг бурхандаа залбираад ингэчих юм бол тэр өвчин багасаад намсаад ирнэ. Их хүчтэй өвдөх байсан бол тэр нь багасна. Өхөл зовлон ирдэг бол одоо тэр нь ингээ хөнгөн ирнэ. Тэр нэг юм сэтгэлийн шанал нь бага болно гэж хэлж байгаа. За бүр тэр битгийхэл одоо амсахгүй ч тохиолдол бэхжилж байна. За сэтгэл санаа засраад ингээ сэтгэл одоо сайжирна гэж байгаа байхгүй. За энэ дээр бол бүр за сэтгэл санаа засраад сайхан сэтгэл сарвал ухаан хөгжиж зөв хүн болно гэж. Бүр төрөл арилж гин гэж хэлдэг. Төрөл арилж. Хүн өөрчлөг. Бүх юм нэг өөр болж байгаа л хүн дэгдэг ш. Тэгвэл энэ сайн тал руугаа өөрчлөгдөн гэж байгаа байхгүй. Сэтгэл санаа ингээ сайхан болно. Ингээ тогтоод. Тэгээд амтныг ингээ хайралдаг, инэрдэг, сайхан сэтгэлтэй болно. Юмд ингээд нэг хүлээцтэй хандаа. За байж байгаа наадах чи яг ямар утга учиртай шалтгаан нь юу вэ? Яг ямар үр дагавар гарах гэж байна гэдэг ингээд нэг юм юмд нэг авах гэх ухаанаар хандаад. Тэгээд ийм зөв хүн болно гэж хэлж байгаа. Төрөл арилж зөв хүн бол бүр шүтээ ингээ өөрчлөгдөнө гэж хэлдэг. Одоо тэгээ энэ бол нөгөө ингийн бидний ойлголтоор бол төрөл арилж гэж. Төрөнд нь байсан одоо хүн шал өөрөл болно гэж байгаа байхгүй. Зөв тал руугаа шал өөрөлж. За энэ мэт өгүүлж барамгүй тус эрдэмтэй бөгөөд түүнийг судрын аймагт бол нэгтэлж үзээрэй гэж хэлж байна. За судрын аймагуудад бол энийг бол бүр тодорхой гаргасан байгаа. Илүү дэлгэрэнгүй үзнэ. Тэнд одоо нэгтэлж үзээрэй гэж хэлж байна. Тэгэхээр энэ бурхны одоо эрдэм гэдэг бол ийм гайхамшигтай юм байна. Энийг ингээ даган дурдаад үзээ судлаад ирэхээр яг энэ номон дээр гарч байгаа зүйлүүд бол бүгд худал хуурмаг зүйл бол биш. Яг л одоо. Тэгээд энэ зүйл маань яг баттай яаж болох вэ гэхээр бид нэр хэрэг хичээх. Эхлээд номынхаа утгыг зөв ойлгох. Тэгээ ойлгож авсан зүйлээ амьдрал дээр хэрэгжүүлэхийн төлөө хичээх. Ингээ хичээгээд энэ бяцлаглаа хийгээд ирэхээр яг энэ зүйлүүд баттай бий болно. Одоо бяцлагд сууж ясан хүмүүс ч гэсэн энийг бас зөндөөл яг одоо баттайгаар мэдэрсэн. За ингээ өнөөдрийн хичээлээ өндөрлөе да. Та бүхэн гэртээ бас дахиж нэг хараад ер нь бол номыг ингээд нэг сонсож авчгаа тэгээ болчлоо гэдээ орхичиж бас болдгоо л дээ. Гэртээ нэг сүүлд нь дахиж хараад тэгээ утгын нэг сайн бодоод уг нь бол яг энэ ном хөтлөхөөс өмнө эхлээд нэг номоо уншиж яг тухайн өдрийн хичээлийг ингээ уншиж хаад тэгээд багшаа сонсох юм бол илүү ингээд хурдан ойлгодог. За сонсоод авцсныхаа дараа дахиад нэг тавтаад харж хаад тэгээд яг сэтгэлд ингээд баттай суучдаг. Сүүлд нэргээ сансахад хүртэл ингээд зурсгээ орж ирж байдаг. За ийм маягаар ингэж үзээрэй. Тэгээд та бүхэн бас энэ зүгээр нэг юм цаг нөхчөөх төдий бид нэр бас ингэж явж байгаа биш. Цаг зав гаргаж байгаа учраас эндээ бас үр дүн гарах, үргэлтэлтэй байвал их хэрэгтэй юм да. За тэгээ итгэлээ уншъя да. Бурхан ном ховрын жуулган бади гүрдэл бибэр эдгэмом эни оглудэр гутан улзам бойнар магадамтни дол гэгэрэг болдуга бурхан ном ховрын жуулган бади гүрдэл бибэр эдгэмом эни оглудэр гутан улзам бойнар магадамтни дол гэгэрэг болдуга Бурхан ном ховрын жуулган бади гүрдэл бибэр эдгэмом эни оглудэр гутан улзам бойнар магадамтни дол гэгэрэг болдуга. За одоо нөгөө цаглагчгүй дөрвийг уншихад энэ дэлхийн нийтээр өвчин зовлонд нэрвэгдэж байгаа хамааг амтан амар амгалан байгуултугай. Тэр өвчин зовлонгоос төргөн гэтлэг болтугай. Өвчин зовлонгүй байвал юу сайн бэ? Холоор биеинтэйгээ уурлах, өшөрхөх, дайсагнахаас ангид одоо тэгш орших болтугай гэж бодоод энэ цаглагчгүй дөрвөн сэтгэл уншлагыг унши.
Хамагамтэн амгалан хийгээд амгалангийн шалдгаан луга төгөлдрө балдуга хамагамтэн зовлон хийгээд зовлонгийн шалдгаана хагцага балдуга хамагамтэн зовлон өгөө амгалан луга уле хагцага балдуга хамагамтэн халла Орлода жага зангэ дигэ жаржо малдуга хамагамтэн амгалан хийгээд амгалангийн жалгаало төгөлдрө балдуга хамагамтэн зовлон хийгээд зовлонгийн жалгаана загдо малдуга хамагамтэн зовлон өгөө амгалан луга уле хагцага балдуга хамагамтэн халлар орлода жага зангэ Дэгэ жаржо балдуга хамагамтэн амгалан хийгээд амгалангийн шалдгаалуга төгөлдрө хамагамтэн зовлон хийгээд зовлонгийн шалдгаана загдо балдуга хамагамтэн зовлон өгөө амгалан луга уле хагцага балдуга хамагамтэн халлар орлода жага зангэ Дэгэ жаржо балдуга газар дэлхийг хүзээр жүрзэн дэлгэр Somбор холдөрвөн тэвэг наран сарар жэмэзо бэлэг нумаронын Царин өргснөр азара ариун орны хамагамтэн элэг балдуга гома сарван даданган Yedam guru arna mandala hamneriya dayami Dagi jena saigwe gawa de dandandava gulla ambandan chavdara javdan lavdan Тамбиням бойренду салжишо За энэ өдрийнхөө үйлдэлсэн буйныг хамагамтны тусын тулд зориулъя гэж бодоод байх юм шүү. Тэгвэл нөгөө тухайн өдөр үйлдэлсэн буян одоо шамшаагдаж алуу болдог. Ингээд хураагдаад байдаг. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй.